Эрхэм улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрт улс төр эдийн засгийн харилцааны төвшин ач холбогдол зэргийг харгалзан дипломат төлөөлөгчийн газруудын байршил бүтэц орон тоог шийдвэрлэж байна гэж заасны дагуу бүгд нарт Узбекистан улсын нийслэл Ташкент хотод Монгол улсын элчин сайдын яам нэг ажиллах саналыг засгийн газар гаргаж улсын хурлын аюулгүй байдлын гадаад бодлогын байнгын оруутай 2023 оны 10 дугаар сард зөвшөөрсөн дэмжсэн шийдвэр гарсан. Байнгын орооны шийдвэрийн дагуу элчин сайдын яамны хүсэлтээр Узбекийн тал дипломат шумаар тавьж зөвшөөрсөн хариу авсан тул холбогдох хууль тогтоомжийн дагуу бүгд нарт Узбекистан улсын нийслэл Ташкент хотод Монгол улсын элчин сайдын яамны ажиллах тухай Монгол улсын хурлын тогтоолын төслийг хилцүүлж байна. Бүгд нарт Узбекистан улс нь хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэр өндөр хөрчсөн 35 сая гаруй хүн амтай бүс нутгатаа томоохон тооцогдох зах зээлтэй улс юм а. Тус улстай хүнс хөдөө аж ахуй салбарт хамтран ажиллаж импорт экспортын бараа бүтээгдэхүүний нэр төрөл худалдааны эргэлтийг өсгөн нэмэгдүүлэх тэр дундаа манай улсаас махмахан бүтээгдэхүүн айр шир ноос нолуурын бүтээгдэхүүн нийлүүлэх бүрэн боломжтой мөн бүс нутгийн зах зээл гарах гол туршилт газар болох байршлын давуу талтай юм а. Олон талт арга хэмжээний үеэр хоёр улсын төрийн тэргүүн нарын хийсэн уулзалт болон гадаад харилцааны сайдын 2023 оны 3 дугаар сард хийсэн айлчлалын үр дүнд тус улстай засгийн газар хоорондын комисс байгуулах худалдааны эргэлтийг нэмэгдүүлэх зэрэг тохиролцоонд дүрснэс гадна агаарын харилцааны болон автоэврийн хэлцээрийн төслийг эзлэн тохиролцож байгуулахад бэлэн болоод байна. Инснээр тус улстай болон тус улсаар дамжин Төв Азийн улс орнуудтай харилцах дамжин өнгөрөх логистикийн давуу тал бүрднэ. Хоёр улсын иргэд харилцан визүүд оршдог тул иргэдийн солилцоог нэмэгдүүлэх, аялал жуулчлалыг өсөн нэмэгдүүлэх таатай боломж бас байна. Элчин сайдын яам 3 орон тоотой ажиллах бөгөөд төсвийг 2024 оны төсөвтэй тусгасан батлуулсан болно. Элчин сайдын яамыг энэ онд хэрэгжүүлэхээр төлөвлөж буй дээд түвшний айлчлалын үеэр нэхэр төлөвлөж байна. Ийм бүгд найрамдах Узбекистан улсын нийслэл Ташкент хотод Монгол улсын элчин сайдын яамны ажиллах тухай улсын хурлын тогтоолын төслийг хилэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсэе. Анхаарал тавьсанд баярлалаа.